Сайн байна уу? Google цэгийн сайтаас холбогдож байна. Бидний зүгээс та бүхэнтэй 3 асуулт байна. Юу гэхээр Баянзүрх дүүргийн 17 дугаар хороонд өчигдрийн байдлаар Баянзүрх дүүргийн онцгой комиссаас мэдээлэлтэй 20 шинээр халдвар илэрсэн гэсэн. Тэгэхээр энэ нь өмнөх хорооны 14 ажилтныг тооцож хэлсэн мэдээлэл байна уу? Энэхүү 17 дугаар хороонд шинэ гол үүсгэн гэж ойлгож болох уу? Мөн нэг халдвартай иргэн энэ төрийн тусгай эмнэлгээр үйлчлүүлсэн гэж байна. Тэгэхээр энэ эмнэлгээр үйлчлүүлсэн хүмүүсийн тандал судалгааг хийж байгаа. Ер нь ойрын болон дам хавьтлын хэдэн хувийг илрүүлээд байгаа вэ? Хоёрдугаарт тусгаарлах байранд дахин халдвар гарахгүй гэсэн ямар баталгаа байгаа вэ? Халдвар хамгааллын дэглэмийг сайжруулсан уу? Гуравдугаарт өөрт нь халдварын шинж тэмдэг илрээд сайн дураар очиж шинжилгээ өгөөд илэрсэн хэдэн тохиолдол байгаа? Мөн тандал судалгаагаар илэрсэн хэдэн тохиолдол байгаа вэ? Баярлалаа. За 3 дахь асуултаас нь би хариулаад явъя. Үлдсэн 3 асуултыг Амсалмаа эмч хариулнаа. За тусгаарлах байрны эрүүл ахуй халдвар судлалын дэглэмийг сайжруулах талаар Улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, Улсын онцгой комиссийн шуурхай штаб бол анхаарал тавин ажиллаж байгаа. За Улсын онцгой комиссийн дэргэд батлан хамгаалахын дэд сайдаар ахлуулсан ийм ажлын хэсэг бол ажиллаж тусгаарлах байрны журам дүрмийг бол шинчлэн нэлээд нарийн боловсруулсан. За мөн байнгын хяналт тавьж, мониторинг хийж, дэмжлэгт хяналт хийж явах ийм ажлын хэсгүүдийг бол байгуулан ажиллаж байгаа. Ингээд тусгаарлах байрны эрүүл ахуй халдвар судлалын дэглэм бол сайжирч байгаа. Нэг хүн нэг гэсэн ийм зарчмаар байрлуулж байгаа. Гэхдээ нэг гэр бүлийн хүмүүсийг бол цогт нь байрлуулах ийм арга хэмжээнүүдийг бол авч байгаа. За Баянзүрх дүүргийн халдварын талаар Амсалмаа эмч хариулнаа. За хариулъя асуултанд. За нэгдүгээр Баянзүрх дүүргийн 17 дугаар хороонд өчигдөр бол 20 тохиолдол байсан үнэ. За өчигдөр тэр шөндөөн болвол 3-4 гэр бүлийн 8-9 хүн бол халдварт өртсөн. Нэг гэр бүлийн 4-5 хүн, заримийнх нь 2 хүн, заримийнх нь 3 хүн гэдэг өнөөдрийн байдлаар 31 тохиолдол болсон байгаа. За тэгэхээр бид нар энэ Улаанбаатар хот өөрөө коронавирус тал бүрийн голомт шинэ голомт гэдэг асуугаад байдаг учраас би бас ойлгохгүй байгаа. Шинэ голомт биднэрт бол голомт бол үүснэ. Улаанбаатар хот өөрөө коронавирус тал бүрийн том голомт шүү. Хаанаас ч хизээч хинч халдварт хүртэхээс өндөр байгаа. Тийм учраас Баянгол дүүрэгт бид нар бидний авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол үүссэн голомтыг цааш нь тархаж алдахгүй байх, нийслэлийн хэмжээний дэгдэлт болохгүй байх, тухайн цэгт нь, тухайн хороонд нь, тухайн дүүрэгт нь хязгаарлаж тогтоох асуудал бол коронавирусын халдварын энэ кластерын үед бол онцгой ач холбогдолтой арга хэмжээ. Энэ арга хэмжээг л авч хэрэгжүүлээд явж байна. Баянгол дүүргийн 5-6 дугаар хороонд өргөжүүлсэн тандалт хийгээд бид нар тухайн тэр хэдэн байшин хороололт 4-р багийн 4-р хорооны бас нэг хэдэн байшин байна гэдгийг тогтоогоод тэн дээр нь өргөжүүлсэн тандалтыг хийгээд тэн дээр нь хүрээ хязгаарын тогтоогоод ингэж явж байгаа юм. Тэрнтэй бас адилхан Баянзүрх дүүргийн 17 дугаар хороон дээр бид нар бас ийм арга хэмжээ авч байна. За 17 дугаар хорооны хойдлолтын зэрэглэлээ 9 дугаар хороонд бас тохиолдол байгаа. Тэр нь мөн л бие биенээсээ улбаатай, ялангуяа Баянзүрхийн нэгдсэн эмнэлэгт маш том дэглэлт гарсантай холбоотой, бусад хэд хэдэн компаниуд, бусад эмнэлгүүд гарсан дэглэлтэй холбоотойгоор үргэлжилсэн их хуурхайн гинжлээд явсан ийм тохиолдлууд байгаа. Тийм учраас тухайн голомтонд халдварыг өргөжүүлэн тархахгүй тул бид нар ажиллаж байна. Тэгэхээр бид нар сайн сэтгүүлчийн асуулт бол ойрын хавьтал, хоёр дахь хавьтлыг илрүүлж байна уу? Тэрнээс хэдэн хувь илэрч байна уу гэж асууж байна. Бид нар 24 цагийн дотор Ерөөсөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдамжийн дагуу 24-өөс 48 цагийн дотор ойрын хавьтлуудыг яаралтай илрүүлж тусгаарлах энэ халдварыг сайшин тархахаас хамгаалж байгаа л арга хэмжээ. Тийм учраас бид нар халдвар илэрмэгс батлагдсан тохиолдол илэрсэн тухайн үед нь өдөрч бай, шөнөч бай, ойрын хавьтлыг маш яаралтай тусгаарладаг. Тусгаарласан ойрын хавьтлуудаас бид нар нэн даруй шинжилгээ авдаг, хариуг нь гаргадаг. Одоогийн байдлаар батлагдсан тохиолдлуудын ойрын хавьтлаас 95% нь бол коронавирусын халдвар батлагдчихэ. Хоёр дахь хавьтлаас 3-4% нь батлагдчихэ.
Тэгэхээр бид нар хавьтлуудаа бас олоод байна тийм ээ. Олж байгаа учраас тэндээс батлсан тохиолдол гарч байна л гэсэн үг. Тэгэхээр бол бид нар энэ ойрын хавьтлыг зөв олж чадахгүй болвол нийслэлийн хэмжээний дэгдэл болох аюултай. Тийм учраас бол өргөн хүрээтэй эрүүл мэндийн байгууллага, тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага, дээрэс нь манай нийслэлийн эрүүл мэндийн газар тухай дүүргүүд бол маш сайн ажиллаж байгаа. Ялангуяа одоо энэ Баянгол дүүрэг, Баянзүрх дүүргийн онцгой комиссууд, эрүүл мэндийн газрууд сайн ажиллаж байгаа учраас бид нар өнөөдөр нийслэлийн хэмжээнд тараахгүй төлөө бол нэлээд дөрвтэй арга хэмжээнүүдийг авчирч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Одоогор бидний хяналтанд ойрын хавьтал одоо өчигдөр 1001 хүн байсан бол ойрын хавьтал 134 хүнээр нэмэгдэжээ. Тэгээд 1134 болоход 35 болоход 64 хүнийг бид бас хяналтаасаа гаргасан. Тэгээд 1061 ойрын хавьтал бол бидний хяналтанд байна. За хоёр дахь хавьтал 2390 байсан бол 113 нэмэгдээд тэгээд 113 хасагдаад 2277 болоход эргээд 290 хоёр дахь хавьтал нэмэгдээд ороод ирж байгаа өчигдөр. Тэгээ 2567 хоёр дахь хавьтал байна. Тэгэхээр энэ хавьтлын тоо, тохиолдлын тоо, ойрын болон хоёр дахь хавьтлын тоо нэмэгдэхийн хэрээр халдвар тарах эрсдэл нэмэгдэнэ. Тэгэхээр хүн бүр бол анхаар гэдэг энд ойшиж байгаа. Тэгэхээр энийг бас зөв ойлгоо. Тэгээ хавьтлуудыг бол илрүүлэх бол 24-өөс 48 цагтаа, ихэвчлэн 24 цагтаа бид нар ойрын хавьтлыг илрүүлж байгаа. За бид нар одоо энэ Баянзүрх дүүргийн хувьд энэ гэр бүлийн голомт гэр гэртээ байгаа хүмүүс ер нь одоо энэ халдвар гэр бүлийн 10 хүн байхад 9 нөгдөх ч юм уу, зарим хүний 10 айлын 10, зарим нь 4 нөгдөөд 2 нь үлдэх энэ төргээд янз янз байгаа. Тэгэхээр ойрын хавьтлууд, гэр бүлийн хавьтлууд бол хөвчлэн өвдөх хэрэгсэлтэй байгаа учраас ойрынхоо хүнийг өвчлүүлэхгүй төлөө бид нар одоо энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлж ажиллах нь чухлаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За баярлалаа. За тэр цэргийн тусгай эмнэлэг ер нь эмнэлэг үйлчлэгээ олон нийтийн газар с ิจ гтэй болон одоо хавьтал тохиолдол бүртгэгдсэн тохиолдол бүрт бид нар халдвар эсэргүүцэх арга хэмжээг яг одоо 4 номын дагуу эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу бол гаргаж ингэж автгаа. Ер нь дэлхийн олон одоо орн ялангуяа Их Британи, Америк ийм эрдэмтэн судлаачдын дүгнэлтээр бол ер нь 21 он цаашдаа одоо 2-3 жилдээ бид нар коронавирустэйгээ хамт дасан зогсож одоо амьдрнаа. Одоо коронавирус маань цар тахлын вирус байна. Цаашдаа бол энгийн одоо улирлын томуу үүсгдэг ийм томоогийн одоо вирус хэлбэрээр бол тархаж бол амьдрнаа гэж ингэж үзэж байгаа учраас бид нар бол цаашдаа ер нь коронавирусээс сэргийлэх арга хэмжээг хүн болгон одоо эзэмшиж амьдрах нь бол бидний амьдралын одоо гол чухал зорилго, амьдралын шинэ хэв маягийг эзэмших нь бол чухал байна гэдгийг бол зөвлөж байгаамаа.